Бөмбөг. За үхэл бөмбөг яг гайгүй. Сагсыг жоохон гайгүй түгж авт юм аа. Тийм болохоор зэнчл юм. Тийм болвол ойнс юм. Волейбол нэг тэнийг ч өрөөс why? Ер нь зөв байл. Дараачих. За лабубу. За яг энэ надад байсан юм аа. За энэ яг гайгүй ш. За энэ жоохон бол нүдний хэмжээ нь болохоор би аймар дургүй юм. Яг гурвал та яг 6 7 Y Яг тэжгүй. Дараачих. За арай өөр лабубу юм шиг байна. За би ер нь ногоон төчөнгө дургүй. За яг тэжгүй. За энэ жоохон сэн. Why? Яг та. За за дараачих нь. За одоо кейк. За яг энэ л тэжгүй. Би бол яг спэж болох юм тий. Why аймар өргөн. Энэ оо. Энэ шал бодолчлаа. Oh my God. За дараачих нь. За зүтэн гэсэн Google-тэй кино. За энд бол би аймар дуртай байсан. Энэ жоохон зээдэг байсан юм. Энэ бүр аймар дуртай habit байсан. Тийм ер нь жоохон үздэг дээ. Энэ нэг арам фрэнд гэдэг нь аймар таалагддаг. Дараа нь за энэ ч яг юм бэ? Пикачу яг үздэг байсан. За энэ аймар яг өөр нь бол адилхан мэт байсан. За дараачих нь анимал. За энэ чинь ч ер нь ойлгодог байсан. За энэ яг юм гэдэг. За энийг бол яг яг тралала тралала. Энийг ер нь жоохон энэ ч бүр таалагддаггүй. Тропи тропи энийг яг юм гэдэг байсан юм. Энд ч жоохон оо капучинос тийм түн түн саврыг бол үздэг байсан юм даа. За дуртай тоо би ер нь бол 6-ын тоонд үздэг. 6. За энэ бол за би 8 тоглоо аймар дуртай. 3-ын тоо яг үзээ яддаг юм аа. 2-ын тоо бүр дургүй. За 9-ийн тоо яг юм би нэхэн тооч 10 тооч 7-ын тоо аймар дургүй. 5-ын тоо.